Сайн бацхан үзэгчдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Түүхийн жимээр олон улсын экспедицийн түүх соёлын судалгааны баг маань Халимгийн Естийн орёны цагаан аман гэж суурьнд ирсэн. Энэхүү суурьнд өнгөрөөсөн 2 хоногийн хугацааны аян замын тэмдэглэлээ та бүхэнтэйгээ хуваалцах гэж байна. Ингээд бид цагаан аман суурингийн дунд сургуулиар зочилсон байна. Дунд сургуулийн багш ажилчид, сурагч нар биднийг өстэй цайгаан, боорцгоон, цагаан хадгаараа сургуульд огтож авсан. За хаа утсан ч гэсэн халимгууд маань халуун сэтгэлээр бидний өгтөж дуу хуу бүжгэлж ингэж өгтөдөг. За энд сургуулийн сурагчид багш нарын гар урлын бүтээлүүдэд бид нэрээ төвлөрөхээр энэ дэлхийн тавьсан юм үтгшлэн энд харагдаж байна. За энэ бол дээр жинтүү гэж хэлдэг, түнтэг гэж хэлдэг энэ манайханд бол эднийг уруулсан, хатгсан, энэ хатгсан арга нь за тэгээ ховч төрлөрөө ховчнууд нэг аваа сэвгэр ховчнуудыг энд хийж малгайнууд хийж тавьсан ийм сайхан үзэсгэлэнгүүд сайн. За тэгэхээр халимгийн үндэсний хувцсыг бол бишмүүд гэж өөрөөсөө нэрлэдэг тийм ээ. За энэхүү бишмүүд махлааг бол алтан утсаар уйж өөрсдийн шаглагаар шаглаж ингэж урлах нь бол хувцс бол нэлээд үнэтэй гэж тооцогддог. За ингээд дайлан түнгэрцэг гэдэг төрөл бүрийн зүйлсийг сурагчид өөрсдөө гараараа урлсан энэ бүхнийг бидэнд үзэж сонирхолсон юм аа. За бид эндээс гараад цагаан аман суурингийн тамгын газрынхан байранд ирсэн. Энд цэцэрлэгийн сурагчид биднийг бас хатаж авсан юм аа. Цагаан аман суурин бол торгуудууд болцлон амьдардаг суурин байгаа. За биднийг бол цагаан аман суурингийн хурлын дарга болоод засаг дарга Естийн орёны дэд дарганаар энэхүү үйл ажиллагааг дэмжиж биднийг хүндэтгэн хүлээж авч өгтөж цагаан аман суурингийн тухай танилцуулсан юм аа. Ишнэртэн 91 сая жин дуудуулаад явсан. Алтаа дэрнэ гархаа Эрхэм хүндэт ойролцоо олон улсын эрдэм шинжилгээний экспедицийн эрдэмтэн судлаач
сэтгүүлчид хамаг Монголын ах トゥ нараа та бүхэн аян замдаа сайн явж ирв үү? Ойрол Монгол түмний их нүүдлийн замаар аялсан судалгаа шинжилгээний ажилласан амжилттай аяны гарин байгаа гэдэгт би итгэл дүүрэн байна. Буцах замдаа улам болжуулаарай. Би та бүхэнтэйгээ Халимгийн нутаг ижил мөрний хөвөнд цагаан аман суурьнд учирч байгаадаа маш их олзуурхаж байна. Учир нь түүхэн дараалал 3 жишээ дүрлэе. 1. Баруун хүннэг улс Атила, Тэнгэрийн дашуурын эзэнт улс Өрнөд Германаас Волг морин, Урал, Балтийн тэнгисээс Кавказ хүрсэн нутагтай түүх. Эзэн бог Чингис хааны ууган хүү, Зүчийн улс, түүний хүү Батхааны улс, түүний үрсад Алтан ордны нийслэл Сарайбати өнөө хүртэл түүх археолог судлаачдын жуулчдын анхаарлыг татсан хэвээр байна. 3. 1630-аад оны үеэс өнөө хүртэл оршин сууга Халимгийн ард түмэн түүний өнөр их түүх соёлын дурсгууд Халимгийн ард түмний өнөөгийн бүтээн байгуулалт зэргийг дурдахад хангалттай. Тийм учраас аялалдаа булган сүлтэй байхыг ерөөсөө гэж би бодож байна. Та бүхэндээ эрүүлийн хийг хүсье зорьсон үйлстэй түүн цагаан замаар угтаж үдэгдэж байх ерөөсөө байхыг дэвшүүлье. Халимаг улс аймгийн цагаан аман суурьнд тавтаа морилгыг үрж байна. Та бүхний хүндэтгсэн түүхийн шинжилгээ ухааны жид доктор Монгол улсын иргэн гал боржгон овогт самбуудаваг мандах. Цагаан аман сайхан морилорой. За энэ цагаан аман суурин одоо манай Монгол улсаас Аранга аймгийн харьяат мандах гэдэг залуу энэ бизнесмен залуу одоо энд эр хүүхдтэйгээ гэргийтэйгээ амьдардаг юм байна. Энэ түүхч хүн байна. Түүхийн ухааны дэдэр дэмтэн энэ бас Монголын түүх энэ тухай судалгаа хийж эрдэмэн зэрэг хамгаалсан ийм залуу энд Халимаг хүнтэй хандлан сууж эндээ одоо амьдарч байдаг юм байна. Ингээд бас манай экспедицийг хүндэтгэж бидний ажил туслаж ингэсэн билээ. Тэгэхээр ханжинв юнгийнхла Орос, Монгол, Хятадын түүхийн жимээр олон улсын экспедиц 6500 км газрыг туулаад Наарaan мадны өвгтээцийн газар нутгаас халиад Наарaan ирсэн Халимаг ахын дүүс элгэн садандаа бидэнд энд ирвэ. За ингээд цагаан суурингийн соёлын хилцээхэн дарга бидний бас хүлээж авч бидэнтэй аян замынхаа сонио очныг одоо ингэж хөрөлдөж цагаан суурингийнхаа талаар цагаан суурьнд баримталж байгаа соёл түүхийн талаар бидэнд сонирхолтой зүйлүүдийг бидэнд хэлж өгсөн. За энэ хөө уулзалтын дараа бид соёлын хилцээний дарга түүхийн жимээр улс экспедицийнхээ дурсгалын зүйлүүдийг ойр түмэн төрийн бас байгууллагаас чиглэл зохион байгуулдаг ойр түмэн зургийн улсын наадмын дурсгалын бодлогыг бас соёлын хилцээний дарга бид гардуулсан. За мөн шинжлэх ухааны академийн захирал Нина Грэмэлчмэн одоо сүүлийн үед шинжлэх ухааны академиас гарсан эрдэмтэд судлаачдын судалгааны ном бүтээлүүдийг бас энэхүү соёлын төв энэхүү суманд бол бэлгэлсэн юм аа.
За бид одоо судалгааны ажил хийж байгаа болохоор цагаан аман суурьнд байх 92 настай нэгэн буураагаас бид одоо судалгааны материал авах гээд ижил голын хөвөнд ирж байгаа адил маань нэ. Энэ хүн маань бас их олон төрөл бүрийн түүх домог яриануудыг одоо бидэнд ярьсан. Köksün buğurlu cilmeni kök çevirde etsin harkımın. Köksün buğurlu cilmeni bayını cilevde alalamın. Körste borgatır deyran baktaç kök çevirde etsin de doran baktaç. Kümlemtin durgan söylemtin amulun ol durgan söylemtin tevkünün bol harkından da çıkwa dorası çok yük dalan ala ola diyor ki delkanesin sağan ağında etin ol bur xudiye vet harkımın. Köksün buğurlu cilmeni usarın tecacı harkımın olun durgan söylemtin amulun edit harkımın çağır. İrsin követ olsun irsin halığın mengum olat ar harkıtın altın olat. Arınzırın jolu ergülcü bayırta bakta gertten kırık bol çıkartın. Tek oltağa yörelsin gitti. Utun asıda batkışıkta bol çıkartın. Zoğar ürta sattagan, avsına valtagan, ece avtagan, amulun bətin. Meni yerin koyun nasıl kırtın, yemen ostuvan nasıl kırt çıkartın. Mana ulu toxumu manakına tutsun bakım olcan tilağın var. Tanı elinin satına, üyesi üyden yok da var. Ta Halimgi yamaran gazır ekesi Halimgi yamar nerede gazır törüpte o yamur kötülmüş kece olta yerin hayırnasından o da sonsuz dalayık oldu. Aha. Gazırtan Ribulavets kolhoz kötüldüyle. Bitkinden tavun kılas silerler sarayın iki ömür jotsun eski gemte nomdasın o. Tavun kılas siler çıkat oksa çıkı. Kolhoz kötülü. Ribulavets kolhoz novu жизни de zaks verdiler. Ulan halimiz zavod, ulan halimiz zavod kegat mena o tiga bədiler. Ne kes vastiga zaks verəbəsin. Mana gazır mil zaksına kötmüş bile. Malın kötmüş as bile. Malın soğuz zaksına kolhoz gitmeli. Yamara maldı cevdi o da hön yamay. Kırmızı temen soğar verdiler. Mördüt asır bile. Kolhoz elde gügat. Verdiler kolhoz elde. Ribulavets kolhoz novu жизни get koyur kolhoz verdiler. O da ki korna iki dane iki noldana korna dane iki noldana cilmi ta yamara nasta bəbitindir. Dengiddik yamurun bolcadı o. Tadnaqnas olun helmigin o da zaluçu dende o da ürgütsün bolcana. Indi helmig ejin köşe bene. Dumluğu bene. Aha. Dende oku povestigir be. Soruk beru o dende oku povestigir xala. Meni koyrak dende ab çıksın. Etskim gemte namag buronülde be. Buronül biz da zaks verxi buronülde gat. Dügürü kinisk ökşeden. Bayana bezni be. Bayana bezni kinisk gat. Zaks verat indi tiga be o. Erim den tutnamlı. Ben kötülsün ki yükte den tapba. Çoğan men tkırçın ben dir çıkıyor. Abi Amaram olun ir çıkıyor. kötümüş şey öldü. Koyrakım den ne gakım irbe ne gakım irsin go. Dane cilmi ta kedin nasta bilet. Ha, den yok da arım dolata. Armın dolata. Tanan. Ta yine Helmgin otuduğun ündüsüne doğu iki seneler doğulcanet. Kedin asnasına neklet Helmg doğu sorup da yamaran doğu medinet. O da eski bir sahında oldu öyle. Eski bir sahında oldu. Yok olsun. Tuğum ki kergildi gobil. Arın durgatta dolata im kergildi gobil. Mingar orada mingar karaya olacak öyle. Ne çıkararlar? Nasıl bol 12. Сейчас брат 12 билет. Самый последний бей. Helmgar kündüt, Helmgar Самый kündüt. последний остался. Остальные гва. Арон ягни гва. Самый последний бей. Я üsttagi jahona ma. Körküm jelgilta bolna. Ta örün tendi prazdnikleri doğulsun doğugan dekan mandı doğula döktün. Mana Otu doy. Örün tendi doğul çıksın doğun. Tapta sen doğun. Tana tendi doğulsun doğun. Mana Mongolda bas bene. Örüttü bas. Tana doğul çıksın doğun. Mana Mongol'un örüttü bas. Edilkin doğul jene. Biçkin ögün yalga bene. Adniki kesik tosuna. Halığın diye tost söyledin. Ama da gert tost jene. Mel namagıp tosuna. Mongol'da sirkin, Kitay'a sirkin. Fransız sirve. Tosuna be. Ja doğugan doğul çıktın. Altağı derinyo garxanyo ey altla delkeme düngana asratla yürüksünla
에제야베가 오열클람 나선다 마르타야 제가 그럽다 하르켈은 더 오른 게 같은 물 못한 달라면 할라데스니 민이 하우른 튀는 인사는 나가 어디 제가 그럽다 엘삿 운다삿 여부스나 비친 으름따 자김 골동체 엔스케냐 가라갓 켈치갓 임사대 유클다대 개tim체네 어떤 어여다 쫄아냐 또 이니간 올수ны болохола илтне карагады келихинчин мартхина саназихела мини чиратеме келихинчин амар харсетсine инегинден алатрады бәдім болохыне алеван терика зүрікіндім амарын келже цекерегич күйкіні 그러가 하야 동안 그러긴 돌았들 왼쪽 교용 알았으면 돈 벌지는 버스요 예. 잘금 저가 예. 명 자가면 간 극신 보를 질 와인이 질에 달라람 자가면 가 하이지나 하르금 요 예. 그래 안 쌌어. Хүний очисон газар болгон нэг юм нээлт болж яадаг. Тэр одоо жам ясныхаа дагуу цагаан суурьнд бол бурхан багшийн сувраг нээлттэй хийж байсан. За сүүлийн жилүүдэд бол хармгийн маш олон одоо суурийн газруудад бол бурхан шашин ихэд одоо дэлгэрч бурхан шашинтай гүн хүндэтгэлтэйгээр ханддаг. Энэ янз янзын одоо суурийн газруудад бол одоо сурах сүм хийдүүд одоо эхэлж босч яваад гэдэг маш талархаж байсан. За энд бол манай одоо Монгол 13 тамхтай 13 хоттой нэг дэлийн хоттой хойд дүр одоо энэ халимгаар бол нөгөө шажим зам гэдэг. Энэ одоо дэлийн хотын одоо энэ дүр бол энд одоо заларч шажин зам нь заларч энэ суврагын нээлтийг хийхээр төвдөөс олон дамнар дагуулж ирж одоо энэ суврагын нээлт хийж байгаадаа бид нэр таарлаж байгаа. Энэ бол одоо яа харахгүй буйны өрс байсан. За тэгэхээр дэлийн
хотын хойд дүр шажин лам маань халимгийн алтан сүмийн хам ламаар хор ажилдаг. За өөрөө бол Америкийн нэгдсэн улсад одоо амьдран одоо суудаг юм хүн. Бас одоо Далай ламын гол гадаадын одоо асуудал хариуцдаг ийм хүн гэж байгаа. Далай ламыг одоо аль ямар хооронд айлчлах тухай бүх асуудлыг энэ хүн зохицуулдаг. Англи ярьдаг, төвдөр ярьдаг. За мөн одоо халимгаар нэг дунд зэрэг ярьдаг хүнүүд тийм ээ. Одоо бид бас энэ хүнтэй уулзаж энэ сурга дээр ийм буйны үйлс хөрөлцөн гэж энэ гэгэнтнээс одоо айдас хүрчэнтэй бас их баяртай байгаа. Тэгэхээр халимгууд маань бурхан шашиндаа их маш хүндэтгэлтэй үнэмчээр ханддаг ийм хүмүүс. Ер нь олон удаа халимгад очиход бол сүм хийд болоод одоо лам нарт их хүндэтгэлтэй ханддаг. Бурхан шашныхаа гүн утга учирыг маш сайн одоо ойлгосон ийм артам юм болов уу гэж одоо бид нарт санагдаж байсан. Бишрэл шүтлэг гэдэг бол хувь хүний өөрөөс нь шалтгаална гэдэг юм шиг байна. Ингээд харахад үнэхээр одоо гүн гүнзгий бишэрч шүтэж залбирч байгаа нь одоо их тодорхой. Манай одоо ийм байх үлээгүй хэрэгцүүлэл бас бодож л байна. Ядаж сүм хийдрэг орохдоо хүртэл гутлаа тайлж ордог. Жижигхэн суурингийн сүм байсан ч гэсэн элстэд байх алтан сүмдээ ч гэсэн за эмэгтэйчүүд нь сүм хийдрэг орохдоо заавал одоо алчуураар бэлхүүсэн хэсгээ одоо ингэж битүүлж ингэж ороож ингэж ордог. Гэх мэтчлэн одоо бурхан шашиндаа хандах хандлага үнэхээр бол манай монголчуудаас бас арай өөр юм шиг нэг санагдаж байгаа байсан. Их ариунаар бодож их одоо хандж байгаа хандлагалда тэр чинь өөрөө ингээ бүсгээс хойшоо тэгээд ачуураар ороогоо тэгээд хөлмөлцгөн явна гэдэг бол энэс их хүндэтгэл хаа байх вэ гэж ингэж бодогдох. Тэр жижиг гэлтгүй сүмийн одоо дотор руу явж байгаа үйл ажиллагаа бол одоо ийм ихтэй явагддаг юм а. Тэгээд энэс нь үүдгэд бол одоо бурхныхаа шашинд бол үнэн одоо сэтгэлээсээ ханддаг юм. Яг нөгөө оронд нь яг одоо халимг оронд өөр их олон шашин байдаг болохоор ч тийм юм уу. Тэр хандлага нь бол биднэрт их содон сонин харагдаж байсан шүү. За бид Монголоос авч харсан арцаа одоо энд хөрөлцөн гэсэн хүмүүст одоо тарааж өгсөн. Их жоохноор ч одоо тараасаар гал хүн болгонд хөргсөндөө. За тэгэхээр түрүүн лаваа хэлжлээ. Дил утгын хойд дүр одоо шашин лам маань далаа багшийн одоо баруун гар гэж хэлж болох ойр дотны шадар одоо ийм хүний одоо нэг. За манай экспедицийн гишүүд маань одоо энэ сургын нээлтэнд оролцож энэ шашин ламтай бурсгалын зургаа татуулж энэ хүнтэй бас жоохон ч гэсэн одоо хөөрөлдөх боломж одоо олдсон бид маш их баяртай байсан. Яла булгена йосана саня Киреген угага солая Киреген угага солочига Килимштала яжамасан Бид цагаан амнаас ерөнхийдөө 2 хэсэг болж цагаан амнаас 100 гаруй километрийн алсад орших. Зүчинхүү Батын байгуулсан Сарай Бат хотын туурийг үзэхээр манай зарим судлаач эрдэмтэд одоо явж байна. За бид нар яг одоо боолог мөрийг энэ гатлгах чонгоцоор гатлах гэж байна. Боолог гэхэлэр манай үзэгчид одоо социализмын үед одоо голцоо дараа нар ундаг байсан улаан номертай боолог гэдэг суудлын автомашинаар төсөөж магадгүй юм л да. Тэгвэл энэ бол одоо орсоор боолог. За манай халимг Монгол айлгуугаар бол ижил мөрөн гэж юм. Домогт мөрнөөр бид гоё онгоцоор гатлах гэж байна. Тэгэхээр ижил мөрөн маань одоо энэ доод новгород буюу одоо манай хянгалын нуруунд их аваад ингэ доошоо урсаар байгаа л хөгтөн гис цутгадаг асар урт хол замыг туулж урсдаг ийм мөрөн байгаа юм. Ижил мөрөн бол тэгэхээр ижил гэдэг үгийг янз янзаар тайлбарладаг л да. Хамгийн сайхан нь ижил мөрөн маань одоо тэр доод новгородоос урсж явсаар байгаад одоогийн байгаа хуучны Сталинград одоогийн Новгород хотын тэнд ирээд энэ дээд Ахтуб голын тэндээс 2 салаад явждаг. 2 ив ижилхэн мөрөн зэрэгцэж урсаар яваад
Хогтингсийн наахан нийлээд цутгачж байна л да. Тэгэхээр энд 400 жилийн тэртээ ирж суурьсан манай халимаг зам маань энэ голыг хоёр ив жилхэн гол урсдаг учраас ижил гэж нэрлсэн байгаа. А зүгээр түүхчид зарим нь тайлбарлахдаа халимгуудыг энэ дээр сурчхаас бүр хэдэн мянган жилийн тэртээ энд байсан төрөг угсааныхан итэл гэж нэрлэдэг байсан. Тэр итэл гэдэг үг халимаг хэлэнд явсараад ижил болоод хувирдсан юм а гэж ингэ тайлбарладаг. Зүгээр аль нь ч байлаа гэсэн ижил мөрөн нэг бол ив ижилхэн хоёр гол урсдаг эсвэл төрөг хэлний итэл гэсэн үнээс гаралтай гэдгийг мэдэгдэж байна. Олон зууны турш энэ мөрний эрэг дээр амьдардаг Орос, Чуваш, Хасаг, Халимаг олон үндэстэн казак олон үндэстэн яснуудыг умдаалж амьдрал ахуйн тэтгэж ирсэн болохоор энэ их буянтай мөрөн халимаг зам маань халимгийн өгд буурлууд маань буурал ижил гэж их хүндэтгэж эдийн ундааныхаа дээжийг өргөдөг юм мөрөн л дөө. Энэ одоо зөвхөн нэг л салаан шүү дээ. Тэг нэг л салаан. Тэгэхдээ тэгээд энэ хамгийн нарийнхан газраар энэ гатлгаж онгоцыг тавьсан байдаг. Нэг л салааных нь өргөнд бараг 4-5 км. Өөрөөр хэлэх юм бол дундаж хэмжээний нэг нуурал тэрчгтэй урсаад явж байгаа гэсэн үг. Нэг л салаан 4-өөс өргөндөө 4-5 км байгаа юм чинь хоёр салааны хэлэхээр 10 км өргөн болох юм. Асар том нуур өргөнөөрөө л урсаар яваад Хогтингс цутгаж яана гэсэн үг юм да. Бид ижил морныг яагаад ингэж гатлгаж хонгоцоор гатлаад энэ хаачж явна вэ гэхээр энэ эрэг дээр тун холгүй Монголын том хаан Чингис хааны зээ Зөчийн Батхааны Алтан ордны улсын нийслэл Сарайбат хотын тойр байна. Энэ Монголын хувьд бол түүхэн гайхамшигтай газар орон түүхэн дурсгал учраас бид зорин тэмцэн ирж байна. За ингээд Сарайбатын тойрон дээр шат үзэгчтэйгээ үргэлжлүүлэн ярилццгаая да. Одоо ингээд бид ижилээ гаталж явна. Цагаан ам гэж нэрлэгдсэн одоо гатлага одоо ингэж гаталдаг юм гарам гэсэн утгаар цагаан ам орж архын ам гэсэн юм утгаар нэрлэгдсэн юм газар юм байна лээ. А бид нар бас яг энийгээр ингээд гараад дахиад цаадалд нь нэг арал өөрөөр хэлбэл хоёр голын дунд харал гэсэн. Ижил мөрний хоёр салаа урсгалын дунд одоо бид нар явж очих хэрэгтэй юм байна. Тэрэн дундаа одоо шавартаа, бартаа ихтэй учраас бид нар буцаад өчигдрийнхөө ирсэн замаараа хэлж 260 гаруй км айлж өөрөөр хэлбэл Сарайбатын тойрон дээр очиж байгаа юм. Ингээд энэ одоо замдаа ирж бид нар Бэрвазаар гарч байгаа хэсгээ. За тэгэхээр уг нь бол нэг 40 гаруй км яваад очих хэрэгтэй газар боловч шавар шалчаа гэхдээ явах боломжгүй учраас тойрч явж байгаа байдал юм. Тэгээд энэ цагаан амны тэр Сарайбатын тойр орчны энэ газрууд бол одоо тэр Астрахан өчигдрийн бид нар дайрсан тэр хошуудаа хорлогод байгаа тэр хавьд одоо амьдарч байсан тургуудууд одоо 1771 онд яг нүүсэн буурн юм байна. Ихэвчлэн цагаан амны орчноос одоо тэн дээр бүр овоо босгосон байгаа. Ижлийн овоо гэдэг нэртэй овоо эндээсээ одоо тэр зарим нь бас салаар өвөл нүүсэн тийм ээ 2-3 жил малаа сувааруулад ингээд одоо бэлтгэлтэй байж байгаад өвөл нүүхтэнд одоо ижил мөрөн хөдөөг гэж урд нь бид нар бас Монголын ярьж ирсэн энэ энийгээр сал малаар бас зарим хэсэг нь гарч хайц цэцгийн холбоотой усад хүртэл одоо нааш цаашаа үлдэж хоцорсон юм гашуун юмдээс одоо сонсогдож байгаа юм. За бид ингээд энэ Сарайбатын Алтан ордны одоо тойр дээр ирж байгаа хэрэг. Энийг бол одоо бас Оросын шинжилгээ ухааны актив энэ эргэн тойрны одоо судлаачид дэлхийн хэмжээний судлаачид ирж жил болгон матлах хийж судалж эндээс бас одоо археологийн олдврууд олдог ийм очиртай юм байна. За тэгээд одоо энэ тоосгонууд нь одоо яг улаан тоосго аюуныг бол одоо буулгаад Алтан ордны улсын одоо энэ нэг биш 2-3 газар ийм 3 довцох дээр одоо байрлуулсан ийм хот байсан юм байна лээ. Одоо энэ тоосгон хүртэл одоо тийм тусгай тэмдэгтэй ээж гэх юм одоо ийм маягийн тоосгонууд одоо тэр зураас шиг ийм хөндлөн гарсан нь бол одоо тэмдэгнэ гэж ингэж тайлбарлаж байгаа. Энэ одоо Сарайбатын тийм том дөрвөлжин тоосгонууд үүнийг бол одоо энэ хотыг нураасны дараа Астрахан буюу Айдар хаанд одоо аваачиж бас Кремль барьсан тухай ингэж дангуулж ирж байгаа юм одоо чухам яг хэдэн оны үеийн одоо бид одоо би бол сайн мэдэхгүй байна. Ингээд тоосгонууд дээгүүр юм нэг мөр шиг
одоо муурны ч юм амтны ч юм уу мөр шиг ийм юмнууд их тохиолдолд бидний үдшин тооцоонуудтай гүр тийм яг нойтон байх үед амтны явсан ч байж болох ийм тохиолдол байгаа. Тэгээд энэ сараа хотын энэ сараан туурийн тухай одоо энэ халимгийн эрдэмтэн Эла за тэгээд одоо манай тэр цагаан аманд оршин суудаг мандахын нэг найз одоо бас энэ дээр ирж биднийг яг дагуулж яг хин юу нь байдаг юм аа гэд халимг одоо тийм найз нь одоо энэ дагуулж ирсэн. Батын байгуулсан Сарайбат хотын одоо тойр бол Астрахань мужийн Селитрно гэж энэ суурингийн яг дэргэж оршдог. За бид Монголын түүхэнд холбогдох бас нэгэн гайхалтай түүхэн дурсгалт газарт ирээд байна л да. ертөнцийг эргшээсэн Хэзэнбог Чингис хааны хүүхдүүд үр ач нар нь алтан зөрчийн улс, цагаадайн улс, за мөн ил хаадын улс, их Юан гүрэн, их Монгол улс гээд томоохон одоо эзэд гүрнүүдийг байгуулж байсан. Тэгвэл Чингис хааны ач хүү зөрчийн ууган хөвгүн Батхан энд Алтан ордны улс гэдгийг байгуулж нийслэлэн одоо засан сууж байсан. Энэ гайхалтай газар орн одоогийн Оросын холбооны улсын Волгоградын Селитр гэдэг Астрахань мужийн Селитр гэдэг энэ тосхон одоо суурьшаал байж байгаа юм байна л да. Тэгэхээр энэ Сарайбат хот тухайн үедээ бол гайхалтай мундаг сайхан хот байсан тухай бид түүхээс ямар нэгэн хэмжээгээр мэднэ. Тэгэхээр энэ газар оронд бас одоо Монголын маань иргэн мандах гэж энэ сайхан залуу энэ цагаан ам гэдэг суурьнд суурьсан суудаг. Өөрөө бас түүхчхэн энэ Сарайбат ордныг бол одоо ямар нэгэн хэмжээгээр хайрлаж төвч хүнийхээ хувьдж Монгол хүнийхээ хувьдж одоо их элэг татуу явдаг юм сайхан залуу юм да. Энэ одоо Сарайбат хотын түүхийн тухай яг хөөрөнцгөө явуулаа. Манай үзэгчдэд сонь сайхан мэдээлэл өгөх байх л да. Сарайбат бол 1252 оны үед байгуулагдсан үндэс суурьд тавигдсан гэж яригддаг. Сарайбат бол тухайн үедээ дэлхийд байхгүй том хот болж сүүлийн Батын үр садууд бол хөгжүүлсэн байна л да. Түүний нэг тод жишээ гэхэд Батын ордны өмнө 2 том алтан мөр байсан. Энэ өглөө нарыг хутаж ороо нарыг жаргахт бол одоо тэр өөрийнхөө хотын ордныг хааны ордныг бол одоо гэрэлтүүлдэг алтан нарны засвар гэрэлтүүлдэг юм. Гайхалтай юм. Үлгэр дуурал болсон тэр үеийнхэн тийм том хот байсан байна. Тэгээд мөн энэ хотод юу байсан гэхээр энэ усан дордог газар. Одоо Бааня гэж нийтлэгээр. Бааня гэдэг тийм их хөгжсөн байсан. Энд зөвхөн хаадын ноёдын хүүхэд биш бүх иргэд чөлөөтэй өн төлөвлөгөө ордог байсан тийм их. Энэ үед бол Европ одоогоор бол төгс ардчил байж. Тийм ихээр учраас их соёлтой сайхан хот болсон байна л да тийм. Өрн дорны энэ торгоны замыг энд холбон зангидаж байсан. Ийм том хот байсан байна. Торгоны замын бомб тот байг. Бомб тот байсан тийм. Тэгэхээр илүү бас нэмэлт мэдээлэл болгоод хэлэхэд мэдээжээр Батхан бол Чингис хааны ач хүү, зөчийн уган хөвгүн. За энэ баруун зүгийн их том аян дайнд Зөч хаан өөрөө их эзэн хаан эцгээс 6 сарын өмнө тэнгэр хэлсэн байдаг. Зөчийг тэнгэр хэлсэн явдалд гашуудж олон нийтээр одоо их том гашуудлыг зардаад мөн Чингис хааны орд өргөөнд өссөн өөлөн эхийн асрамжинд өссөн ууган хөвгүн Батыг энд дуудаж авчралж энэ газар нутгийг засан тохиолох эцгийнхээ үйл хэргийг өргөжлүүлэх их үүргийг үүсгэсэн байдаг. Тийм учраас энд одоо Алтан ордны улсаа байгуул Сарайбат гэж гайхалтай сайхан нийслэлийн тохиолон суулсан байх жишээтэй ийм түүх бий. Тэгээд бүр хожим 17 дугаар зууны үед Сарайбат хот мөхсний дараа энэ хотын тоосхийг одоо ямар мууч үлээ? Астраханы Кремль байгаа одоо. Тэгээ Кремлийн Астрахань хотод цэргийн нэг том түвшинлийн одоо ордны хэрэм ханыг одоо энд тоосхоор зөөлж бариулсан. Тоосхны үлдэгдэл энд байж бид нар сая харлаа. Их онцгой дээр үеийн тоосхон болохоор зэрэг одоо тамгатай. Тусгай тамгатай байгаа тоосхон дээр. Орчин үеийн тоосход бол 4G хэлбэртэй жаахан өргөнөөр хэмжээгээр том тийм. Тэгээд энд Оросын холбооны улсын археологчид одоо үеийн үед одоо малтлах хийж эндээс сонь сайхан олдог байх. Хамгийн гол нь одоо энэ газрын доор байгаа хотын тэр дурсгал зүйлүүдийг хамгаалах үүднээс зун малтлах хийгээд намар нь одоо буцаа эргэж болж чад буцаад явдаг юм байна. Энэ Селитр гэдэг тосгонд Алтан одоо Сарай хотын тойрноос малцсан археологийн дурсгалуудаар нэг музей байгуулсан байна гэдэг дам сураг сонссон байна. Тийм байна тийм. Селитр тосгонд байна. Тэгээд бид нар
заанч аян замд яаруу явж байна. Тэр музей байгаа хэсэг байвал ямар олдурууд хадгалж байгаа хэсгийг үзэн байрлал. Гэхдээ энэ бол яг мэргэжлийн археологчдын судлаачдын хийх ажилдаа бид нар аялагчид гэхдээ Монголын хадлаа гэсэн сэтгэл зүрхтэй учраас холын зорин байж энэ Сарайбат хотын тойрон дээр ирлээ. Энэ өндөрлөг бол мэдээж альва том хотын тэрвийн зохион байгуулалт ёсоор бол хотын гол одоо том ордон байж түүний тойрсон хэрэм цайз байсан өндөрлөг байх. Одоо яг нутгийн хүн бол энэ фундамент суурь хүртэл байгаа гэж хэлж байна л да тийм ээ. Батхан энэ товлог дээр гараад хэлсэн байна л да. Энд бол ер нь их сайхан газар байна. Манай өсөд төрсөн хэрлэн онн туулыг санагдуулсан, дургуун голын бэлчээрийг санагдуулсан их сайхан нутаг байна. Тийм учраас энд би өргөөгрээ засах хүсэл бодолтой байна гэж хэлээд энэ Сарайбатын суурийг тавьсан. Тийм түүхтэй юм лээ. Тэгэхээр хан өөрөө энэ газар орныг шинжиж өөрөө судалж өөрийнхөө оюун ухаанаар тогтоогоод гурван голын их шиг энэ санагдуулсан газар орны хувьд ийм төстэй сайхан газар орныг сонгож орд өргөөгөн барьж байсан байна л да. Тэгээ Батхааны дараа түүний хөвгүүд Улугбек, Тогтаамч нар Алтан ордынхон нийслэлийг Сарайбат хотон улмаа цааш нь хөгжүүлж туйлд нь хүртэл одоо сайхан цэцгэлүүлээд одоо цагийн эрх аян дайны хөл ертөнцийн жамч байх хэвдэ нэгэн цагийн одоо нэгэн цагийн эзэгнэж амьдрал одоо түүхийн жимээр мандаж буурч дараачсан сүх энэ хөрсөн доор маасч байна үзэгчтэй. За ингээд баярлалаа энэ та Монгол улсын иргэн Монгол хүний хавьд энэ Сарайхатын тойрыг аливаа их хүмүүний үйл хэргийг залгамжиж аливаа их хүмүүний бүх үйл явдлыг одоо тахиж тааж байдаг, тахилж гэж байдаг гэж байгаа юм. Аливаа хотын суурь болгодыг одоо хожимын одоо голомтын захиж явдаг хүмүүс ч гэж үеийн үе томилогдож цагийн цагт юу ясаар ирсэн байх юм л да. Тэгэхээр та бас нэгэн тохиолоор энэ Сарайбат хотыг харж сэтгэлдээ бодож яваа Монгол хүний хувьд одоо энэ хотын цаашдын судалгааны ажил гэдэг юм уу? Цаашдын сонин сайхан мэдээллүүдийг өгөх явдалтай их амжилтаар та төвөгч хүн байна. Танд баярлалаа. Замчилж авчирсанд баярлалаа. Их түүхэн сэргээх сонирхолтой бүх хүн туслана. Тийм учраас хэн хүн зориод ирэхэд бол энэ газрыг үзүүл танилцуулах өсөлтөд дэмжих саналтай байна. Тийм учраас танай энэ телевизээр дамжуулаад Монголын бүх ард их түүхэн сонирхож байгаа хүмүүсийг ирээрээ гэж та нарын замаар ирээрээ гэж өөрөх байна. Эндээс 130 км байна. Манай цагаан ам маань. Цагаан ам энэ чигээрээ бол ойрхон. Чигээрээ яг энэ 40 км. Тойроод ирсэн бол тойроод 130 км явж ирэхэд бол одоо замчилж бас бидний аяны хөтөж болж нэг хэмжээгээр бас ивент итгэж энэ их хааны хотын тойронд биднийг авцарсан шүү. Танд их баярлалаа. За. За баярлалаа. Сарайбат хотын иргэн тойрон бол үнэхээр бас байгалийн үзэсгэлэн төгс бүрдсэн ижил голынхоо хөвөөнд яг дэрэгдэн шахуу одоо оршдог. За торгоны замын томоохон бомб хот байсан гэж ингэж хэлж болох хот одоо байсан. За энэ Сарайбат энэ хотыг бол бас тийм зүгээр нэг одоо газар байгуулж байгаа юм шиг байна юм. Энэ Волг ижил мөрний одоо хөвөн дээр цаанаас нааш нь одоо дайсны халдан толгоос усаар хүрээлсэн хамгаалсан наашаага талдаа наадтаа бол одоо ертөнцийн зүгээр бол одоо нааша Монгол тал руугаа бол задгаа ийм элсэн бөөрөг толгодуудын дунд одоо энийг анх байгуулсан юм байна лээ. Бас одоо энэ бидний очих гэж явж байгаа энэ хэсэг бол Сарайбатын гэдэг одоо ордон алтан ордны усын тухай кино хийж орсууд одоо энэ дээр тэр Сарайбатын хотыг Сарайбатуу гэдэг тэр хотыг өөрөөр хэлбэл кино павильон болгож энд барьсан байна. За гаднаас нь харахад энд бол цэргийн винтов янз бүрийн бууны ногоон хайрцагуд харагдана. Ингээд дотн талаас зураг авах хэсэгтээ бол яг шавардаад одоо киноны павильон яг хүн зөвхөн ороход энэ хаалга руу ордны хаалга руу яваад орно. Дотн талын хэсэг нь өөрөө ордонд одоо авагдах жишээтэй юм. Юунууд гэсэн ингээд шаврын болонд байшингийн болонд аргал хөрөл овоолчихсон. За тэгээд энд одоо тэр үеийн нөгөө татаруудыг дуутан чавчиж чачуулж чавчиж байсан гэдэг тэрийг хийгээд тавьсан цаазаараа одоо тэр төгөөрөмжүүдийг энд одоо жижиг яг камерт таарсан тэр хэлбэрээр нь одоо ингээд жижигсгээд
хараад хийсэн одоо ингээ харахад бол энэ одоо усан эргүүлэг тэр одоо нөгөө усаар хангадаг хэсэг нь одоо яг энэ харагдаж байна. Ингээд одоо ус ирээд асгагдаа тэгээд энэ ордны дотор одоо ус орчдөг тэрнээс нь ундаалдаг. Сүүлдээ бол одоо энэ Сарабатын энэ хот бол яг Түүхэн хот маань өөрөө бол сүүлдээ одоо нураагдаж дууссан. Энэ павильоныг сүүлд нь $15 одоо нэг хүн үздэг ийм одоо үзүүрийн газар гэх үдэ. Одоо ийм болгочихсон энийг одоо 10 жил сэлбээд ингээд хадгалаад ийм үзүүрийн хэсэг болгосон. За тэр цаана харагдж байгаа цэнхэр оройтой тэр бол яг Батхааны ордон гэж байгаа юм. За энэ араас нь гардаг юм байна лээ. Бид нэр очсон тэн дээр Батхааныг одоо ингээд нарлаа суудаг. Одоо тавцан хийцэн тийм байшингийн дээдлийн хэсгийг тэрийг бол яг тэр Сарабатын олдвороос өөрөөр хэлбэл тэр хотын туурийн олдвороос гаргасан тоосгоор одоо хийсэн байсан. Энд усан бассейн, сан одоо тэр хааны усанд ордог хаттынх нь одоо байрладаг байрууд бүгдийг ингээд гаднаас нь хийцэн дотнолынхын дүрсүүдийг бол өөр газар авсан юм. Банд ийм одоо модон шаврын ийм одоо лонхоор өөрөөр хэлбэл тэр эргүүлгэнд ороод тэндээсээ ус утгаад тавцандаараа ирж асгаад байдаг ийм одоо зохион байгуулалттайгаар яг энэ кино авах үедээ бол энийг яг ингэж хөдөлгөж яг тэрийгээр нь авсан гэж ингэж тайлбарлаж ярьж байлаа л дээ тайлбарлагч нь бол. За энд одоо тэр үеийн тэр ус зөөдөг одоо манайхаар бол модон хөнөг. За тэр сакс сэрнүүд одоо эднэрийг бол ингээд хийгээд тавьсан яг тэр кино аваад дуусаад орхисон. Энэ чигээр энэ байшин барилга хийхдээ зүгээр хулс, дэрс, бургас одоо ийм улаасан моднуудыг шавчаад ингээд хийцэн ийм их айтайхан одоо павильон одоо энийг ашиглаад их олон кино авч байгаа гэсэн өнгөрсөн зун хүртэл одоо манай тэр юунд халимагт амьдардаг одоо манай дөрсөрнгийн гэргийг энд Тэнгэрийн бодох гэдэг киноны дүрс авахаар энд бас ирээд зураг аваад явсан гэж ингэж ярьж илээ. Тэгтээ зүгээр нэг гадна талаас нь юм уу нэг талаас ирсэн. Одоо яг энэ хэсэг бол одоо хааны ордны нэг хаалга одоо харагдаад өнгөрч байгаа жишээ. Модон твшнүүд энд байж байгаа жишээ. Ийм их сайхан юмыг одоо их гүрэн бүтээж ард иргэдээ бас одоо кино болгож дэлхийд даяар одоо ингэж гаргаж энэний цаана хэн явж гэнэ Монголын нөгөө түүх Монголын хаадын тэр байлдан дагуулдын үеийн одоо тэр агуй хөвөл хэрэг энд ингээд дэлхийд мөнхөрч та бүдэнд хөрч ингэж явдаг одоо ийм учиртай байна. За тэгэхээр үзэгчид энийг бол кино павильон гэж ойлгох хэрэгтэй. За ерөнхийдөө энэ чинь кинонд зориулаад ингээ хийцсэн учраас их тийм жижигсгсэн хэлбэртэйгээр одоо павильон одоо хийдэг. За дээр нь бол ингээд харахад бол одоо зүгээр ингэлжирийнүүдээр харахад их тийм болох бүдүүлэгдүү их тийм зүгээр нэг одоо шаврын юм хийцсэн юм шиг ингээ харагдаж байгаа хэдий ч одоо камераар одоо аваад компьютерт ингээ янзлаад гараад ирэхдээ энийг бол үнэхээр тийм маш тийм гоё орд харш мэт болгож харагдуулцдаг. За тодорхой хэмжээнд кино павильон хийчээд жуулчдыг татах зорилгоор энийг ингээд ашиглаж гин гэдэг бол их сайн одоо менежмент. Тодорхой хэмжээнд Алтан ордны одоо улс Сарабат хот бол нэг иймэрхүү дүр төрхтэй байсан юмаа гэдгийг тодорхой хэмжээнд одоо хүүхэд багчуудад үзүүлээд харуулах юм хэмжээний юм хийнэ гэдэг бол энэ бол авааштай зүйл хийсэн болов уу гэж ингэж бодогдож байна. Гадна дотны маш олон одоо жуулчид тэр тусмаа зуны нөхцөлд бол маш ихээр ирж үздэгэ гэж ингэж тайлбарлаж хэлж байсан. За тэр харагч нь одоо энэ цагаан хэсэг бол ерөөсөө хөөсөнцрөөр ингээд давхарлаа тавиад хийцэн байгаа шүү дээ жишээлбэл. Тэгээд нөгөө дээрээс нь даралт ирэхгүй болохоор тэр ингээд байдаг юм байна. За гадна талд нь бол ингээд сая та нар хальтхан харсан байх эхлээд дүрс өгч байхад харсан. Гадна талд нь бол Батан хамгаалах яамны нөгөө цэргийн, бууны, сумны хайрцгуудыг яг тэр чигээр нөрөөд ингээд тэр яг нэгэнтээ Батан хамгаалах яамдаа хэрэглэгдээд ашиглагдаад хэрэгцээнээс гарсан зүйл гэдэг утгаар нь өөрөөр хэлбэл энэгүй энд шилжүүлж энэ киноны павильоныг барьсан болоо да гэсэн тийм бодол төрсөн дээ. За энд ингээд одоо янз бүрийн тэр тухайн үеийн одоо тэмээ доогуур нь орохоор хэмжээний хаалга хийгээд тэрийгээр нь хоёр хөлтөө тэмээ хөдлөөд ордог юм. Одоо нэг нөхдөд бөмбөр бол нэг гамбар хийдэг 100 дотор нь гараа оруулаад ингээд наачдаг. Тиймэрхүү л одоо юм л юмнуудыг одоо хийж бүтээсэн байгаа. За Сарабатын түүх гэвэл 1227 онд Чингис хааныг одоо тэнгэр тайлсан гэж үздэг баха. Тэгэхээр энэ бол Батхан
Чингис хааныг өөрөөр тэнгэр халихаас 6 сарын өмнө зүч нас барж зүчийн энэ хот руу Батыг Хэрлэнгийн хөдөө арлаас илгээсэн юм төвхтэй. Бат бол хинээ дэргэд өөлөн ихэн дэргэд одоо хүмүүжиж байсан. Тэгээ Чингис баруун одоо аян дайнд явж явахдаа таалболаад босож ирээд одоо ирэх биш замаасаа Батыг одоо бушуун тэр Батын зүчийн зүг явуул зүчийн хаан тус руу тэнд оч хаан суух хэвээр зүч ингээд таал болсон байна гэдгийг ингэж мэдэгдэж одоо Бат хаан энд хаан суусан гэж ингэж үздэг. Тэгэхээр 1720-ад оны үеэс өөрөөр хэлбэл энэ 20-30-ад оны үеэс өөрөөр хэлбэл энэ зүүн өмнөд Азад өөрөөр хэлбэл Батын иргэшээр орж ирсэн энэ үе. Алтан ордны одоо энэ хот энэ ордон байгуулагдаж одоо бидний энэ хараад байгаа энэ павильон тэр үед хот байсан гэж ингэж хэлж болохоор сүүлдээ бол одоо их том торгоны замын их том одоо гүрэн бом тот болж сүүлдээ одоо буулгаж одоо үндсэндээ сүнжин гэсэн үг шүү дээ. Тэгээд одоо Астраханд аваачиж хэрэмэл барьсан гэж ингэж донгож ярьд юм байна. За хоёулааныг одоо гадналаас харах юм бол тий гаднаас харахад одоо ийм харагдж байгаа нь модоор зүгээр ингээ хадаад хийчихсэн. За энэ эргэн тойронд нь ийм дурсгалын зүйлийг мөн зараад $15 энийг орж үзээд буцаад гарч ирээд дурсгалын зүйл аваад явах. Ийм шиний. За энэ дээр бас одоо нэг тийм татар залуу байсан. Энэ одоо энийг ингээ худалдаж аваад киноныхын дараа тэр залуу худалдаж аваад өөрөө хэлбэл энийг чингээ сэлбээд одоо ард түмэнд хүргээд жуулчд хүргээд ингээд мөнгө наддаг. Ийм залуу байна лээ. Бид нартай бас танилцж харин бид нарыг энэ одоо Монголоос Батхааны удам судар бид нар одоо ийм хаялаар явж байгаа гэсэн учраас одоо бидний өнгөө оруулж үзүүлсэн юм аа. Бид өнгөө юмд нугсаг болохоор яах вэ? өөрсдийнх юмыг одоо үсэх гэж ирж байгаа хүмүүсийг юу гэж юм төлбөртэй оруулах уу тийм ээ. Торгуудууд анх ижил зайгийн нутагт хөл тавьсан тухай түүхийн сурвалж бичгүүдэд өгүүлсэн зүйл юу байна? Одоо жишээ нь хоо орлог ийм тухай сонин мэдээ байдаг да тийм тод бичгээр ямар дурсгал дээр байна? Та яг статад хэлээч. Одоо тод үсгэн түүхийн дурсгал бичиг дотор одоо гавын ширүүм 1737 онд бичсэн гэж тодолж байгаа тийм гавын ширүүн түүх гэдэг товч түүх гэдэг одоо тэрүүн дотор болох нэр гавын ширүүн дөрвөн эрдэнэ түүхч гэх юм. Тэн дотор хэлэхээр хойрлог одоо торгууд болоод дөрүүдийг давхуулаад одоо хийг нь ал тайг нь ижил сай завмэр болоод таруух тагаас наашаа мурдаад яваад одоо энэ ижлмэрэнд болох нь актумэрнэ ижлмэрнэний салруулах актив дээр чинь нутгшсан гэдэг тодорхой тэмдэг байдаг шивэж байгаа. Актумэрнэ одоо энэ сайхан үзэж байгаа энэ актумэрнэ гэх юм юм бийдэн бо тэр бийдэн бо интервью одоо тодорхой биш тийм. Тэгээ актив ашуулах гэж хоёр мөрөн байдаг юм байна. Тэгэхээр актив ашуулах хоёр нийлээд явж байгаа байна. Энэ зүгээр ашуулах мөрөн юм. Саяны бидний гатлаад ирсэн бол актив мөрөн юм байна. Энэний хувьд л одоо манай одоо бид биологнаа хоорлог иржтэй. Өгтөөс хоорлог болох нь шин яг энэ сайхан нутагт болох нь нутагч жаажаа да гэдэг нь удаагаас одоо 400 жил нэмнэ ийм нутагч. Ийм одоо сайхан газар ийм их мөнгө зарж одоо энийг хийсэн харагдчих. За одоо энд бол энэ гэрүүд байгаа. Тэр үеийн одоо байдлаар тэр Батхааны үеийн одоо зураг эсхий зэргийн гэрүүдийг хийсэн гэж байгаа. Гаднаас нь харахад энэ гэрүүд байна. Дотор талд нь орж болохгүй дандаа ийм хайрцаг сав мав ингээд тавиад тэгж жагаад энэ одоо гэрийн дүрс оруулаад гаднаас нь зүгээр нэг гялгар одоо юу гэдэг нь нэг тийм нэмгэн эдэр бүтээгээд тэгээд одоо гаднаас нь харахад ийм гэр болгоод ингээд авчихсан. Энэ хэсэг байгаа. Бас л одоо жуулчдыг л жуулчдууд яг одоо энэ л дээ чинь яг алтан ордны тэр ордны дэргэд байгаа гэрүүд ингэж харагдаж байгаа.
За мөн одоо цагаан аманд бид нэр ингээд босож ирэхэд энд хойрлогийн хөө аюух хааны хөшөөг ингэж одоо хийсэн байна. За энэ аюух хаан бол одоо энэ халим улсын хаанд гүрэн болоход одоо онцгой гавьяа байгуулсан хүн гэж үздэг. За мөн одоо энэ хүний байгуулсан гавьяаг үнэлж Оросын Фетер 1 гэдэг одоо хаан Волгоморноор дамжаад ижил мөрөнд 2 удаа ирж уулзаж анх удаа ирэхдээ алтан сэлэн бэлгийж байсан юм. Түүхэн баримтууд за зургууд энд байж байгаа. Энд хадгалагдаж үлдсэн байдгийг халимгийн үндэсний музейд бид нэр орохоор тэрийг бас харах болно. За энд одоо ойрдын их бичгийн хүн гавын шарав гэж одоо манайхан хэлдэг. Гавын шарав гэдэг нь халимгийн түүх, ойрдын түүхийг үндэсэндээ бичиж үлдээсэн. Одоо бид түүхний үзэж байгаа, харж байгаа, замнаж байгаа мөрийг энэ хүн гаргаж одоо жишээлбэл Зайванд гэж хэм, Аюух хаан гэж хэм, Ув шаан гэж хэм байсан хэний өр хэдний удам юм гэдгийг гавын шарвал бичиж үлдээсэн. Ийм учиртаа энэ их гавьяатай хүний хөшөөд усхлыг одоо бас энэ цагаан аманд босгосон байдгийн байна. Энэ гавын шарын бичсэн 4 ойрдын түүх гэж маш том одоо түүхийн судалгааны бүтээл байдаг. Энэ түүхийн судалгааны бүтээлээс одоо эрдэмтэд судлаж уншиж ойрдын түүхийг тодорхой хэмжээнд гаргаж ирдэг гэж хэлж болно. Ижил голын аваа гэж одоо энэ санаачилж хэдэн онд хийсэн? За одоо нэг 5-6 жилийн 5-6 жилийн өмнө одоо энэ дэлхийн зам болж юм за манай мандах санаачлаад энэ ижил голын аваа гэдэг энэ өвгдээдсийн Ув шааны дурсгал зориулсан юм цагсалбарыг жижигхэн боловч одоо цагсалбар хийсэн юм байна. Энэ дээр бичсэн бичгийг харах юм бол Ув шаана жолоо дахаж нөөсөн алдар өвх нарын санал нэрэж байна бидэн. Тэгээ Ув шааныг дагаж одоо нүүдэлсэн алдартай өвгдээдсийн дурсгал зориуллаа гэсэн юм бичгтэй. Тэгээ доор нь мундаг сайхан үг бичтэй. Унсан шараа алтан, уусан усан аршаан. Унсан шараа алт, уусан ус аршаан. энэ бас нэг юм гэдэг шүү дээ. Энэ шараадар алтан босон шараадар унаад аршаан босон усаар биян угаалгаад тэгээд энэ дэлхийн бөмбөрцгийг одоо ингэж гэр хэлбэрт оруулаад танд их баярлалаа. Энэ одоо бас хүний газарт ийм их сайхан юм одоо бас байж ахлаар энэ зүүн Европт одоо бид нэр байж ирсэн юм. Энэ яг хөшөөний хувьд болохоор бол энэ Захаров гэдэг энэ халимгийн олон нийтийн байгууллагын тэр хүн Басан Захаров гэж залуу Тэнгэрийн үйдэл гэдэг олон нийтийн байгууллагын тэргүүний санаачилсан. Энэ хөшөөний хувьд. Цаашлаад тэр овоо болохоор Балжинам бидний хийсэн хөшөө. Энэ овооны нээлтэн дээр энэ хөшөөг давхцуул тавья гэдэг тэр манай хамт сурж байсан найз маань санал болгоод авчирч гэж өөр юм бий юм. Элстэйгээс авчирч энд тавьсан. За аваагаар тарчих. Авааг одоо Ув шаанаас тэр үеийн одоо хүмүүс ингэж энэ дэр бяцхан тийм мод босгож шүтэж дахиж байсан энэ авааг сүүлд нь яг Монгол загварын чулуу аваа болгож дээр нь мод босгаад хэмрийн дасах голдоо хийсгдэг ийм аваа болгосон гэж ингэж ярьж байгаа. За энэ дээр бас одоо дүрс хийгээд ижил голын аваа гэж бичээд за дээр нь одоо хажууд нь бас унсан газар угаасан усан гэсэн ийм нэртэй ийм авааг Балжинам гэдэг залуу энэ манай энэ бид нар тайлбарлаж байгаа мандах эднэрийн тусламжтайгаар мандах маань энэ зөвхөн 20 жил ажиллаж байгаа гэж ингэж хэлж байгаа. Энд бол уг нь түүхийн ухааны хүн одоо энэ бизнесмен болсон цагийн ирэхээр ингэж амьдарч байгаа юм. Тэр шиг одоо яг энэ хэсгийг бол манай хэн мандах авчирч яасан байх л дээ өөрөө. За тэгэхээр халимт бол чулуу олддоггүй учраас одоо энэ чулуун овог бол за Оросын чулуутай газар нутгаас одоо авчирч энэ овог босгосон гэж ингэж тайлбарлаж ярьж байсан. За бид цааманд байхдаа 2 хавагдаж нэг хэсэг нь Батын байгуулсан Сарабат хотын одоо туурийг үзэх. За нөгөө хэсэг нь одоо үлдэж цагаан аманд бас судалгааны ажлаа үргэлжлүүлэх юм ажилтаа байсан. За судалгааны ажлын завсраар бид ижил мөрөн дээгүүр гатлаг онгоцоор одоо бяцхан одоо аялсан. За бидний сууж байгаа энэ онгоцыг бол Сталинградын үеийн байлдааны үед бол Сталинград руу одоо орох зөвлөлтийн цэргүүдийг энэ онгоцоор одоо зөөдөг байсан. Пароход гэж нэртэй юм онгоцоо гэж ингэж хэлсэн. За манай үлдсэн одоо экспедицийн гишүүдийн хувьд бол ижил мөрөн дээгүүр гатлаг онгоцоор одоо гатлан гэдэг бол бас амьдралдаа үзэж
үзэх бас нэг тийм түүхэн дурсамжит тийм газруудын нэг байлаа. За бидэнтэй хамт бол цагаан аман суурингийн одоо хийдийн хам Балжним гэж энэ залуу. За түрүүн тэр цагаан амны овоог одоо босгож гол одоо үйл ажиллагааг хийсэн хүн бол тэр хамгийн цаад сууж байгаа Монгол дэлхийд саарл болгоо өмссөн энэ хүн байна. За бид цагаан амангийн одоо цагаан аманд бол ахвд наснуудын одоо асрамжийн газар байдаг. Энэ асрамжийн газар асруулж одоо сүлүүлж байгаа ахмадуудтай бас нэгэн жишээ өнгөрөөж Монголынхаа дууг дуулж энэ хэдээрээ бас халимгийн Оросын одоо сонирхолтой түүхүүдийг бид яриулж судалгааны ажлаа бид үргэлжлүүлэн хийсэн юм аа. Монгол газар, халимын газар амьдрах хоёрын хооронд бас нэг одоо үндэс угсаа нэгтэй хар түмэн гэсэн ч гэсэн бас ахуй амьдралын хувьд бас тодорхой хэмжээнд өөр байдаг бах гэж бодож байна. Таны хувьд Төрсөн нутаг өшсөндөөсөн газар бол эзэж хүний сэтгэлээс салдгүй учраас түүний үнц нь бол хүн болгон Монгол гэсэн хүн болгон ч юм уу хаанч төрсөн хинийч зүрхэнд төрсөн нутаг бол уяатай байдаг учраас энэ л ялгаа байгаа бах. Тэрнээс бол халимгийн ард түмний дунд амьдарч байгаа байвал Монголд амьдарч байгаа юм шиг амьдарч байна. Тийм хол ялгаа бол байхгүй нэг. Төрсөн нутаг гэдэг сэтгэлийн гүнд байдаг тэр сайхан эх орон гэдэг юм л жаахан ялгаа гаргаж байна да. Хүүхдүүд бүгд халимагт төрсөн үү? Хүүхдүүд бүгд халимагт. Монгол хэлтэй хэрд сурч байна хүүхдүүд. Миний нэг алдаа болоод Монголын сургаагүй жаахан тийм алдаа байна да. Гэтэ баг хуу байна сурах байх уу тийм ээ? Сайн байцгаана уу гэж хэлчих. Жилдээ Монголд хэднүүд очиж байна? Жилдээ нэг удаа очиж чадж байна уу? Жилдээ боломжтой үедээ 2 очиж байна, боломжгүй үедээ 1 очиж байна. За цагаан ам гэдээ бас халимгийн хамгийн үзэсгэлэнтэй ийм сайхан газар амьдарч байна. Нутгийнхаа тухай бас өнөө үзэгчд их товчхон танилцуулахгүй юу? Ямар онцлог газар. Цагаан ам бол эрт дээр үеэс одоо ер нь нүүдэлж ирсэн ордын ард түмний Болгоморны баруун эрт гарах тийм одоо гарц газар. Тийм ч учраас ад жаргалын эрэг гэдэг цагаан ам бэлэгшээж ад жаргалын эрэг гэж нэрлэж байгаа юм л да ер нь бол тийм учиртай. Энд бол нутгалжсэн улсууд нь бол баг цоохрын торгуудын нутаг гэж яригдж байгаа юм л да. Тэгээ энэ ялгарч байгаа юм бол халимгийн нутгаас ягаар үзэсгэлэнт сайхан ижил мөрөн урсдгаараа ийм байгалийнхын сайхан юмар ялгарх юм да. Бусдаа халимгийн нутгаас халимгчин сайхан тал байна шүү дээ. Сайхан цэлийсэн тал байна. Тэгээ уулт устаа газар төрсэн хангаа хөөхтд бол гол мөрөн их нөлөөтэй байдаг учраас би энэ голыг бараадаад байх шиг байна л да. Талын цагаандаг нь илстэд бол амьдраагүй байна. Тий. Тэгээд энд одоо та ямар ажил хийж байна? Ахын одоо бизнес гэх юм уу да, жижиг гэр бүлийн бизнес эрхэлж байна. Энэс өмнө бол нэг 2-3 жилийн өмнө энэ халимгийн их сургууль мөргөл хамтран судалгааны ажил хийж байгаад 11 онд дэд эрдмийн зэрэг хамгаалсан түүхийн шинжилгээ ухааны одоо эрхэлсэн ажил бол бизнес хувийн хийж. Ер нь бол энэ бас төвөөсөө бас нэлээд алслагдсан юм газар нутаг биш. Ер нь амьдрал ер нь хэрэг байдаг юм Монголын бодоход. Ер нь бол бүхэлд нь аваад үзэх юм бол Оросын амьдрал бол Монголын амьдралтай харьцуулахад бол Орос гэдэг чинь том гүрэн учраас жаахан тийм том гүрнийг дагсан хувьд бол халимгийн амьдрал жаахан Монголынхтай харьцуулах юм бол жаахан юу гэж хэлэх юм бэ? Давуутай, илүүтэй. Яг гэвэл энэ зөвхөн бас нэг юм хэлэхэд бол одоо энэ Оросын газ гэдэг юм биш хийн түлш. Энэ хийн түлш бол энэ халимагт бол
өөрийнх нь нутаг дэвсгэр дээрч байна. Ер нь Оросын ард түмний амьдралыг бол маш их хөнгөлж байгаа байхгүй юу? Улаанбаатар утаатай гэж яригадаад байна. Утааг арилгахад бол энэ Оросын газыг оруулахад бол Улаанбаатар утаа бол их шингэрж ирнэ дэлхийж бодож байна да. Тэгээд иймэрхүү нэг онцлог байгалийнхаа баялагийг зөв ашиглаж чадж байгаа нэг юм давуу талууд байна л да. Энийг л Энд монголчууд ирнэ хэрэг вэ? монголчууд ирнэ. Тэр дотроос Синзааны торгуудууд бол их хэрэн шүү дээ. Тэгээд вуулга мөрний уснаас амсаад мөргөөд вуулга мөргөөд буцах юмсал гэж боддог бодолтой улсууд байдаг шүү дээ. Монгол хэл мэднэ үү? Орос хэл мэднэ үү? Гэтэ ер нь маш сайн ойлгож штэ. Ойлгож байна тий. Ойлгож байна. Ярьж чадахгүй байна л да тий. Маш сайн ойлгоод байна шүү дээ. Одоо 3 настай хүн яах вэ? Тэгээд сурах байлгүй тий. Цаг ярьдаг тий. Танаа гэр бүлийн хүнтэй бас та танилцуулаач. Ойлоо иш орох уу? Таня. Тэгээд телевизийн хэлбэр За манд ахын бас гэрийн хүн одоо Татьяна эгчтэй бас жаахан ярих гэж бодож байна. За Монгол нэр нь бол сая манд ах дулмаа гэж хэлж байна. Дулмаа гэж. Ингээд бас Монгол хүнтэй үндэс угсаа нэгтэй ийм гэр бүл болоод 3 сайхан хүүхдийн ээж болоод энэ газар нутагтаа ингээд амьдарч байна тийм ээ. Таны сэтгэл нь ямар байна? Говорят, у каждого человека есть своя половинка. Я хочу сказать, что не все, наверное, находят, да, свою половинку. Я счастливая женщина, потому что я нашла своего мужа, встретила своего мужа, который вырос, жил, учился далеко. Но тем не менее, судьба так распорядилась, что мы встретились. Скажи, что мы уехали в Москву. Что у нас появилось 3 таких прекрасных детей. И я хочу сказать, что мы очень счастливая семья. Ну и я хочу, чтобы мы также жили еще долго-долго вместе. Атсан 91 оны үед юм да бис оны тодорхой мэдэх байна. Битээр Монголын оюутан залуучууд, Монгол туурхтны оюутан залуучдын анх тухаар их наадам гэж Монголд толсон. Тэнд манай ихнэр халимгийн төлөөлөгч болж явсан. Би бас Монгол талаас оролцож байсан юм тийм түүхтэй. Битээрийн хурим Тэнд танилцсан уу? Үгүй тэр өмнө танилцсан. Тэр анх Монгол туурхтны анхны оюутан залуучдын их наадам дээр битээрийн гэр бүлийг Монгол туурхтны оюутан залуучууд хуримыг хийсэн гэж хэлж болно л да. Тэнд одоо битээр баяр хүргэж энэ наадмын бэлэг тэмдэг гэр бүлээ гэж битээрийг зарлж байсан. Тийм тэгээд одоо тийм одоо Монголын дэлхийн монголчууд бэлэг тэмдэг гэр бүлийн нэрийг ингээл хадгалж хамгаалж явна да. Хорин бол сайн болсон биз дээ. Тий. Анх хаан танилцчихсан бай та хоёр. Би тэр халимгийн элстэд халимгийн их сургуульд тий. Манай эхнэр Орослны багшийн мэргэжлэр сурж байсан, би түүхийн мэргэжлэр. Тэгээд танилцсан да. За ингээд нэвтрүүлэг маань энэ түрээд хөндөрлөж байна үзэгчтэй. Түүхийн жимээр түүх соёлын судалгааны олон улсын экспедицийн аян цагын тэмдэглэл нэвтрүүлгийн 4-р хэсгийг энэ түрээд өндөрлөж байна. Маргаашийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Can